Байцгаана уу? Бүгдний өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр манай гэр үнэхээр замбраагүй харагдаж байна. Тэгээд өдөр тутамдаа байнга ерийн байдгүй шүү. Яг өнөөдөр юм хойж тарлаа. Гэтэ ер нь бол судрын тоглоомын хэсэг иймэрхүү байдаг. За тэнд өчтөр юмаа угаагаад хатаагаад ихэж амжаагүй байна. Тэгээд одоо ихэж байна. Ер нь 4 хүний хувцас сунаар угаах, ихэх, цэгцлэх маш их ажил байдгийг ээжүүд маань мэдж байгаа гэр эзэгтэй нар маань. За тэнд судар болохоор урагдсан номнуудаа, хэрэггүй номнуудаа хаях ажлыг хийж байна. Их сайн шалгаж байгаа л харагдаж байна да. За үргэлжлүүлээд тоглоом цэгцлэх ажилд орж байна. Судрын тоглоомнуудаас хэрэгтэй хэрэггүйгүүдээ хайж байна. Өрөөс нь асууж байна. Бага насны хүүхдтэй хүмүүс энэ их тоглоомны очрыг олох гэж яаж завдгийг бүгдээр мэдж байгаа хаа. Дээрээс нь энэ жижигхэн тоглоомнууд дээр нь гიშгэр бүр амар өвддөг, уур урддаг бүр. Ёо. За тоглоомуудаа зэгслээд ер нь дуслаа. Үргэлжлүүлээд тоосоос оруулнаа. Хийстэй болохоор өдөр болгоно тоосоос оруулахгүй бол амьдрын хоол, үүрмөг, за тэгээ тоошороо их болоод байдаг.
гэртээ байгаа хүүхдүүдээ хараад суудаг. Гэрийн эцэгтэй нарыг хүмүүс гэртээ байж иж амардаг, дандаа жаргалтай хийх юмгүй байдаг гэж боддог баг. Тэгтээ үнэхээр гэртээ байгаа хүн бол маш их юм хийдэг шүү. Би бол яг үүндээ тийм ажилсаг гэр эцэгтэй бол биш ээ. Хаяа цэвэрлэмээргүй санагдах юм бол тэр чигээр нь сайн шиг дэлбэлж жагаад нэг цэвэрлэх дуртай. Тэгтээ мэдээж хүүхдүүд байгаа болохоор аль болох цэвэрхэн байхыг хичээдэг. Ялангуяа жирэмсэн болоод гид жоохон том болчоор бүр ард жоохон залхаад байгаа. За галтооны хэсэг байна. Oh my god. Би өглөө бууз хийсэн байгаа. Тэгээд ийм замбраг байна. За угаасан аяг тавгнуудаа хатагчнаас гаргаж ийн. Яг үүндээ манай аяг угаагч dishwasher маань ивдэрчихсэн. Тэгээд би тэрийг зүгээр аяг хатаадаг зорилтоор ашиглаж байгаа. Галтогооны руу бохроохоор яаж юм гэр бүр амар бохор харагддаг те. Аяга угааж ийн. Миний хамгийн хийх дургуй юм бол аяга угаах. Яагаад юм бөө мэд. Хүрээ ордныхаа юу аяга угаах дургуй хаа. Манай хүрээ ордныхан байвал комент бичээрэй. Манай өхрийнхэн байна уу? Тэгтээ дургуйч гэсэн. Хийхээсөр аргагүй. Галтаа цэвэрлж дуусаал хөрх яман сонгочих. Яг ингэ цэвэрлээл галтаа цэвэрлээл аяга угааж дуусаал дараа нь дахиад хооллол мэдрэмж хогийн чим шиг өгдөг шүү. Тэр гэрийнхээ ажлыг зөвхөн эмэгтэй нь хийх гэлтгөө нөхөртөөгөө хамжаад хийчих юм бол хамаагүй хурдан байдаг. Манай нөхөр даанч ажилдаа авсан байна. Тэгтээ түрүү надаас удар тусал чань болсон болохоор бас хөргөн хантай байлаа. Манай томоо сургуульд авсан байгаа. Манай томоо ч бас их цэвэрчээ. Гэр мухайхан бол цэвэрлээ л даа гэдэг. Тухтай байх туртай гэртээ. Хэрвээ та нар маань гэрээ цэвэрлээгөө энэ үзэг хөвтөж байгаа бол босоод гэрээ цэвэрлээрэй. Шалаа арчиж боллоо. Гид жоон том болсон болохоор сууж босоод жоохон ядаргаатай байгаа. Цэвэрхэн болсон байна. Манай жижигхэн галтайгаа цэвэрлэхэд амархан дөө. Нойлын өрөө. Манай нойлч гэсэн жижигхэн болохоор цэвэрлэхэд амархан.
тойлоо тэрхэн би тойл арчиж юм хэр чаддгүй. Ямар зүгээр даавгаар артнаа талчраар арчих маш заалтуулаад аим болгочдөг. Тэгэхээр ийм юм авсан байгаа. Энэ бол амар амархан. Заалтсан толгой болсон. Тэгээд гэр бүлийн гишүүд нэмэгдэж тусан галтгоо ялангуяа галтгоо 0-2 хамгийн хамархан мухаалт юм лээ. Ялангуяа 3 эрэгтэй хүнтэй хамт амьдрах бол гэрээ та нар 3 эрэгтэй хүнтэй хамт амьдрдаг бол мэдэндээ 0 бол асар урдан мухаалдаг. Зэн ширээгээ зэгцэлжүүл бараг дуслаа да. Лагаас агаад бүр ятарчлаа гэж. За өнөөдөр имжлэгтэй хамт байсан та нартай баярлалаа. Баяртай.